Эхэлсэн биз дээ. Аха. Яагаад надад гарч ирэхгүй? Эхэлсэн биз дээ. Аха. Яагаад надад гарч ирэхгүй? Эхэлсэн биз дээ. Аха. Нэг. За манайх ороод ирээрээ, ингээд Японд хараалаа бараалах хаалц надад тодорхой бэлэн болсон байна. За манайх ороод ирээрээ, Японд хараалаа бараалах хаалц надад тодорхой бэлэн болсон байна. За манайх ороод ирээрээ, ингээд хоцорч байгаа. Японд хараалаа бараалах хаалц надад тодорхой бэлэн болсон байна. Миний дээр очиж. Бутон орж ирээгүй. Орж ирээгүй. Тийм байна. 1 1 1 1. За. За, дуу нь ямар байна манайхан? 1 1 1 1. За. За, дуу нь ямар байна манайхан? За. За, ингээд өнөөдөр бас ингээд iPhone 17 Pro-гийн азтныг тодорхойлоход бэлэн болсон байна. За, дуу нь зүгээр шүү гэж байна. Түр мөнх баярлалаа. За, ингээд өнөөдөр бас ингээд iPhone 17 Pro-гийн азтныг тодорхойлоход бэлэн болсон байна. За, сайн байцгаана уу та бүхэндээ. А? Дууг нь. Сайн байцгаана уу, та бүхэндээ гайхалтай өдрийн мэндийг хүргэе. Сангийн яамны тусгай зөвшөөрөлтэй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй нөөтийн баримттай Grand Systems компанийн Grand сугалааны ээлжит азтан буюу Az 140-ийн iPhone 17 Pro-гийн азтанг шалгаруулахад бэлэн болсон байна. Ингээ та бүхэндээ аз хийморь ёндог хүсэн ерөөе. За, ингээд сугалаагаа эхлэхээс өмнө ингээд өнөөдрийн байдлаар Grand Systems компани сугалаанд идэвхтэй байгаа сугалаануудыг бас та бүхэндээ танилцуулъя. За, мэдээж мянган төгрөгийн сугалаанууд бол үргэлжилж байгаа. Мянган төгрөгийн сугалаанд нь болохоор Toyota CHR 2017 онд үйлдвэрлэгдэж 2025 онд орж ирсэн гайлтай CHR цагаан өнгийн машин маань байгаа. За, мөн саятан сугалаа маань үргэлжлэн явагдаж байна. Дүүргэлт нь 54 тай. За, мөн мянган төгрөгийн сугалаанд маань мөн өнөөдөр азтан тодорч байгаа iPhone 17 Pro маань бол ингээд бас байгаа гэдгийг дуулгахад таатай байна. За, мянган төгрөгийн сугалаанд та бүхэн маань хэрхэн яаж оролцох вэ гэхээр та бүхэн маань Grand Lotto CGM сайт руу нэвтэрж ороод утасны дугаараараа бүртгүүлээд та шууд ингээд оролцох боломжтой байгаа. За, мөн 30 мянган төгрөгийн хоёр сугалаа байна. За, 30 мянган төгрөгийн хоёр сугалаанд маань болохоор нэр төрийн бадалгаа 2025 онтой тэг км гүйлттэй Land Cruiser 300 асфальтын саарл өнгийн машин маань бол ингээд бас байршсан байгаа. За, мөн мэдээж том мөнгө том боломж 30 сая төгрөгийн азтан бас болох боломжтой гэдгийг дуулгахад таатай байна. За, 30 мянган төгрөгийн сугалаа болон Toyota CHR машины сугалаанд та бүхэн бол хоёр аргаар хоёр янзаар оролцох боломжтой байгаа гэдгийг дуулгахад таатай байна. Яах ёстой вэ гэхээр та CHR болон Land 300 болон 30 сая төгрөгийн сугалаанд оролцохдоо та бүхэн Grand CGM Grand Lotto CGM сайт руу нэвтэрж ороод бас л мөн шууд бүртгүүлж орох боломжтой байгаа. Дараагаар нь болохоор тус бүр дээр нь байршсан дансанд та өөрийн мөнгөн дүнгийг таарах мөнгөн дүнгийг хийгээд гүйлгээний утган дээр нь өөрийн утасны дугаарыг бичиж оруулснаар таны гар утсанд баталгаажсан гэсэн мессеж орж ирэх учиртай. Тэгээд л та бүхэн энэ сугалаануудад оролцох эрхтэй боллоо гэсэн үг ээ. Ингээд албан ёсны эрхтэй сангийн яамны тусгай зөвшөөрөлтэй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй нөөтийн буцаан олголттой буюу нөөтийн баримттай гэдгээрээ бас манай сугалаа бол бусад сугалаануудаас давуу талтай байгаамаа гэдгийг дуулгахад таатай байна. За, тэгээд яг одоо ингээд гал морин жилийн босгон дээр бүгдээрээ. Az 140, iPhone 17 Pro-гийнхон азтанг бүгдээрээ шалгаруулцгаая. За, ингээд аз аз гэсэн байна. Тэгээд бүгдэнд нь аз хийморийг хүсэн ерөөе. Ингээд одоо бүгдээрээ өнөөдрийн азтангаа тодруулъя. iPhone 17 Pro буюу Az 140 дээр тодрох азтан бүгдээрээ тодруулцгаая. За, ингээд дэлгэцэнд бас та бүхэн анхаарлаа хандуулаарай. За, Grand Lotto CGM сайтад ингээд байршсан энэ эхний тэгээс 7 хүртэл. За бүгдээрээ дэлгэцэнд анхаарлаа хандуулъя. Тэгээс 7 хүртэл, тэгээс 6 хүртэл нийт 981 сугалаа байна. Тийм үү? Тэгэнгүүт 7-оор эхэлсэн 525 сугалаа өнөөдрийн iPhone 17 Pro-гийн маань сугалаанд бол ингээд оролцож байгаа юм байна. За, ингээд та бүхэндээ аз ёндоо хийморийг хүсэн ерөөе. Ингээд бүгдээрээ сугалаагаа эхлэхээс өмнө албан ёсны ингээд шалгалт тохируулгын гэрчилгээг ингээд энэ тусдаа ингээд бөмбөлгүүд дээр ингээд манай Grand Lotto CGM сайтын Grand сугалаанд ингээд та бүхэндээ харуулдаг байгаа. Яагаад вэ гэхээр энэ бүхэн бол албан ёсны одоо ямар ч эргэлзээгүйгээр ингээд энэ бөмбөлгүүд маань ингээд энэ лабораторийн гэрчилгээтэй гэдгийг ингээд та бүхэндээ дуулгахад таатай байна. За, ингээд өнөөдрийн сугалаанд оролцох бөмбөлгүүдээ ингээд та бүхэндээ үзүүлье. Бүгдээрээ тэгээс 9 хүртэл бүх бөмбөлгүүд эхний шилэн урганы бөмбөлөг бүрэн байгааг та бүхэн харж байгаа. За, ингээд дараагийн хоёр дахь шилэн бөмбөлөгний тэгээс 9 хүртэл ингээд 10 бөмбөлөг. За, тэгээс 1 1 тэгээс 9 хүртэл бөмбөлгнүүд маань бүрэн бүтэн байгааг ингээд та бүхэн харж байгаа хаа гэж бодож байна. За, мөн гурав дахь шилэн хоргоны бөмбөлгүүд бүгдээрээ бүрэн байна. Тэгээс 9 хүртэл бөмбөлгүүд бүгд бүрэн байгаа гэдгийг бүгдээрээ та бүхэн харж байгаа хаа. Өнөөдрийн Az 140 кодтой iPhone 17 Pro утасны азтан ингээд хэдхэн хоромын дараа ингээд тодроход бэлэн болсон байна. Та бүхэндээ аз хийморийн дээдийг хүсэн ерөөе. Айлчлан ирж байгаа 17 дугаар зууны гал морин жилдээ та бүхэн маань аз хиймороор дүүрэн байж юу санасан есөн цагаан хүсэл нь үргэлж сайхан бүтэж байхын ерөөлийг бас өргөе. Grand Systems компани Grand сугалаатай үргэлж хамт байдаг бас та бүхэндээ бас чин сэтгэлээсээ талархаж явдгаа бас хэлье. За, ингээд албан ёсны дөрвөн шилэн хоргоны бөмбөлөг маань ингээд бүгдээрээ бүрэн байгааг та бүхэн ингээд харлаа. За, ингээд бас давхар ингээд live аараа та бүхэн асуух зүйл байвал бас асуугаад явж болно. За, ингээд өнөөдрийн асааг байна уу? А за. Өнөөдрийн за бүгдээрээ машин асаачи. Машин асаагаад за ингээд машин маань ассан байна. За, ингээд азтай аавын хүү ээж хүн та бүхэндээ өнөөдөр iPhone 17-той болох Az 140 сугалааны азтан тохироход ийнхүү бэлэн болсон байна. Бүгдээрээ шилэн хоргонд болохоор эхний шилэн хоргонд тэгээс 7 хүртэл бөмбөлгүүд орно. Тэгэхээр дараа дараагийн шилэн хоргонууд болохоор 50 50 секундын зайтай ингээд шууд автоматар ажиллаа явдаг гэдгийг та бүгдээрээ бас мэдэж байгаа хаа. За, ингээд 40 46 хүн ингээд орсон байна. За, аз аз гэсэн байна. Бүгдэнд нь аз хийморийн дэдийг хүсэн ерөөе. За, бүгдээрээ за ёндоо гэсэн байна. За, ингээд албан ёсны эрхтэй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй сангийн яамны тусгай зөвшөөрөлтэй Grand Systems компани Grand сугалааны Az 140 буюу iPhone 17 Pro маркийн утасны азтан шалгаруулъя бүгдээрээ. За, ингээд эхний бөмбөлөг шилэн хоргонд орох бөмбөлгүүдийг та бүхэндээ харуулъя. За, мэдээж эхний машин маань ажиллаж эхлэх байгаа учраас эхний шилэн хоргоны бөмбөлгүүдээ бүгдээрээ тайван хийнэ. За, эхний бөмбөлөг тэг 1 2 3 4 5 6 7. За, ингээд эхний шилэн хоргонд орох ёстой. Тэгээс 7 хүртэл бөмбөлгүүд нь орсон байна. Бүгдээрээ ингээд шилэн хоргыг түгжлээ. За, ингээд та бүхэндээ Аз ёндог хүсэн өрөөе. Албан ёсны эрхтэй Grand Systems компани iPhone 17 Pro утасны азтан шалгарахад бэлэн боллоо. За, бүгдээрээ шилэн хоргыг ажиллуулж эхэлцгээе. За, тэгэхээр эхний шилэн хоргоны эхний бөмбөлөг ходроход бэлэн болсон байна. Үргэлж бидэнтэй хамт байдаг. Та бүхэндээ баярлалаа. За, баярлалаа. Эхний шилэн хоргон дахь бөмбөлөг 7. За, 7-оор төгссөн гэдэг чинь тэгээс хэд хүртэл орох лээ? За, тэгээс 5 хүртэл шилэн хоргонд хоёр дахь бөмбөлөг бол тэг 1 2 3 4 5. За, баярлалаа. Хоёр дахь шилэн хоргон дахь бөмбөлгүүд бүгдээрээ орсон байна. Тэгээс 5 хүртэл шилэн хоргонд бөмбөлгүүд орсон. Ингээд дараагийн хоёр дахь шилэн хоргоноос гарах тодрох бөмбөлгийг бүгдээрээ харцгаая. Ингээд машин маань ажиллахад бэлэн болсон байна. Эхний бөмбөлөг 7. Хоёр дахь бөмбөлөг, за, бүгдээрээ анхаарлаа нааш нь хандуулаарай. Сугалаа явагдаж явахад камер бол ерөөсөө шилэн хоргон дээр л байрлах ёстой. За, ингээд хоёр дахь бөмбөлөг тодроход бэлэн болсон байна. 7. Дараагийн бөмбөлөг тэг. За, баяр хүргэе. Эхний бөмбөлөг 7, дараагийн бөмбөлөг тэг. За, тэгэхээр дараагийн гурав дахь шилийн хоргонд болохоор тэгээс 9 хүртэл бүх бөмбөлгүүд орох ёстой байгаа. За, бөмбөлгөө харъя. Тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, баярлалаа. Бүгдээрээ шилэн хоргыг хаацгаая. Шилэн хоргыг хаагаа түгжлээ. За, ингээд гурав дахь шилэн хоргоноос тодрох бөмбөлгийг бүгдээрээ харцгаая. За, анхаарлаа нааш нь хандуулаарай. Эхний бөмбөлөг 7, дараагийн бөмбөлөг тэг. За, гурав дахь шилэн хоргоноос тодрох бөмбөлгийг бүгдээрээ бас харцгаая. За, шилэн хоргон маань ажиллаж эхэллээ. Эхний бөмбөлөг 7, дараагийн бөмбөлөг тэг. Гурав дахь шилэн хоргоны бөмбөлөг. За, бүгдээрээ та бүхэндээ азыг хүсье. За, баярлалаа. Эхний бөмбөлөг 7, дараагийн бөмбөлөг тэг, дараагийн бөмбөлөг 5. За, ингээд гурав дахь шилэн хоргоноос хоргонд орох бөмбөлөг мэдээж. За, бүгдээрээ бүгд орох юм байна. За, тэг 1. За, уучлаарай. 2 3 4 5 6 7 8 9. За, ингээд 50 50 секундын зайтай ажилладаг учраас бас ингээд хурдан яарч хийхгүй бол болдоггүй байгаа. За, ингээд дөрөв дэх бөмбөлөг тодроход бэлэн болсон. За, нэг тэгээс эс хүртэл бүх шилэн хоргонд бөмбөлгүүд орсон байгаа. Нэг нэг сугалаа үлдсэн байна. За, ингээд iPhone 17 Pro маркийн гар утасны хамгийн сүүлийн ухаалаг гар утасны эзэдэн тодорлоо. Ингээд 6 7 тэг 5 6. За, баяр хүргэе. Grand Systems компанийн Grand сугалааны iPhone 17 Pro Max-ийн гар утасны азтан ийнхүү тодорлоо. 99 тэг 1 39 цэг цэг. Ингээд сүүлийн хоёр оног бол бид бүхэн хэлдэггүй байгаа. Хувь хүний хувийн мэдээлэлтэй холбоотой учраас за баяр хүргэе танд 70 56 гэсэн кодтой 99 тэг 1 39 гэсэн дугаартай оролцогч маань Гранд сугалаанд 1000 төгрөгөөр оролцсон та ингээд ийхүү өнөөдрийн аз 140 буюу iPhone 17 Pro утасны азтан боллоо. Танд бас дахин дахин баяр хүргэе. За, ингээд одоо шууд бид бүхэн шууд Азтантай live аараа шууд холбогддог байгаа. За, 99. За. 99 тэг 1 99 тэг 1. За, сүүлийн хоёр оронг эндээс 99 тэг 1 39. За, сүүлийн хоёр оронг манай эндээс хийгээд шууд залганаа. За, ямар ч байсан iPhone 17 Pro утасны азтан болсон танд баяр хүргэе. За, шууд live аараа ингээд азтантайгаа холбогддог байгаа. Grand Systems компанийг сонгож үргэлж хамт байдаг бас та. За, сайн байна уу? Сайн байна. За, сайхан үлдэж байна та. Аа? Сайхан үйлчиж байна уу? Сайхан. За, Grand Systems компаниас холбогдож байна. Аа, за. За, та сугалаанд оролцсон уу? А, тэгсэн. За, та хэдэн сугалаа авсан бэ? 10 байлгүй. А, энэ буцаад хийчих. 10 мянга авсан баг санагдах юм. За, 1000 төгрөгийн сугалаанаас та 10 ширхэг сугалаа авсан уу? Тэгсэн баг. 10 ширхэг сугалаа аваад өнөөдөр яг та манай live ыг үзэхгүй байгаа юм шиг байна, тийм үү? Би нэг өнөөдөр жоохон завгүй гадуур явж штэ хөө. За, танд ямар ч байсан баяр хүргэе ахаа. Юу вэ, яасан бэ? За, Grand Systems компани ээлжит iPhone 17 Pro утасны азтан болсон байна. Бүгдээрээ баяр хүргэе. За. За, ястаа баярлалаа. Би хараач илүү над iPhone дээр бас авсан санагдах юм. Харин тэгсэн байна. Та iPhone Pro 17 Pro утасны сугалаанд оролцсон байна. Тийм байна. Танд баяр хүргэе. За, таны сэтгэгдлийг сонсъё ахаа. За, танилцъя. Танилцъя. За, таны хэн гэдэг вэ? Хэн гэнэ? Анхот, Доржхолбын Анхот. За, Доржхолбын Анхот ах маань одоо аль хаанаас холбогдож байна? Улаанбаатар хотоос оролцож. Аа, за, Улаанбаатар хотоос оролцож байгаа юм байна. Анхот ах маань юу хийдэг вэ? Аа, би нэг хувиараа жижиг юм хийдэг. Аа, за. Ямар ч байсан та бас айлчлан ирж байгаа гал морин жилийн босгон дээр ингээд азтан болсон байна. Ингээд сэтгэлийн сайхан үгээ сугалаа бүтээлцсэн бүх хүмүүстээ бас ингээд баярлсан сэтгэлээ, чин сэтгэлээ ингээд сайхан ярилц хуваалцаач гэж бас танаас хүсмээр байна. Ястаа баярлалаа. Би ястаа бараг юм зуглаад идэггүй хүн шүү дээ. Ястаа үнэн юм бэ. Ястаа баярлалаа. Би өөрөө тэр гайхчихлаа. Ороод үзье яагаад чи тэр өдөр нэг бүр авчмаа санагдаад байсан юм аа гэж байгаа. За, тэгэхээр үнэхээр тэр тухайн үеийн таны зөн совин бол үнэхээр үнэн байсан байна. Нэг сонин авчмаар юм чи яагаад чи нэг үнэн юм ажиллаа гэж тухайн тэгээд харин би аваад явж байсан л та. Үнэн л юм байна. Баярлалаа. Үнэн байлгүй яах вэ? Тэгэхээр ингээд Grand Systems компани Grand сугалаанд ингээд сонгож оролцсон танд бас чин сэтгэлээсээ баярлалаа. Тэгээд гал морин жилдээ танай гэр бүл аз хиймэр амжилт бүтээлээр дүүрэн байх болтугай хэмээн хүсэн ерөөе. Тэгээд тун удахгүй манай компаниас тантай холбогдож ингээд шагналыг ажлын өндөр амжилт хүсье. Маш их баярлалаа. Цаашдаа ажлын амжилт өсөх уран бүтээл хүсье. За, баярлалаа. Тэгээ танд сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Сугалаа бүтээлцсэн бүх хүмүүстээ бас хоёулаа чин сэтгэлээсээ баярлсан талархснаа илэрхийлье. Тэхөө. За тэгээ. Та бүхэндээ баярлалаа. Бүх хүмүүстээ баярлалаа. Бас ингээд намайг азтан болгож ирсэн та бүхэнд бас баярлалаа гэж хэлье дээ. Тийм шүү дээ. Ингээд дэм монголчууд ярьдаг шүү дээ. Дэм дэмэндээ дээс элчиндээ гэж ярьдаг тий. Тий, яг үнэ. Баярлалаа. Тэгээд баярлалаа гэлээ. За, баярлалаа. Тэгээд За, баярлалаа. Та бүхэнд баярлалаа. Ажлын амжилт хүсье. Баярлалаа. Танд ч гэсэн ажлын амжилт хүсье. За, баярлалаа. За гэлээ. За. За, ингээд ямар ч байсан өнөөдрийн iPhone 17 Pro утасны азтан 70 56 кодтой 99 тэг 1 39 гэсэн дугаартай манай Амарбат ах маань ингээд тодорлоо. Ингээд хамгийн гол нь ингээд сугалаа бүтээлцсэн бүх хүмүүстээ бас чин сэтгэлээсээ баярлсан талархснаа ингээд илэрхийлж байгааг минь та бүхэн маань бас хүлээн аваарай гэж хүсмээр байна. Тэгээд мөн өнөөдрийн турш ингээд бид бүхэнтэй ингээд Grand Systems компани Grand сугалаатай өдийг хүртэл ингээ хамт байгаа үзэгчид ингээд та бүхэндээ бас чин сэтгэлээсээ бас компанийнхаа өмнөөс нэрийн өмнөөс бас үргэлж баярлаж талархаж явдгаа илэрхийлмээр байна. Тэгээд бид бүхэн бол та бүхдийн аз жаргалтай хором мөч бүхэнд байхыг бол хичээдэг. Тэгээд. Нэг ч гэсэн айл өрхийг ингээд үргэлж баярлуулж байхын тулд Grand Systems компани үргэлж хичээж ажилладаг шүү гэдгийг бас та бүхэндээ хэлмээр байна. Тэгээд өнөөдрийн азтан болсон танд бас чин сэтгэлээсээ баярлалаа. Өнөөдрийн турш идэвхтэй байгаа Grand Systems компани Grand сугалаанд идэвхтэй байгаа сугалаануудыг бас та бүхэндээ дахин танилцуулъя. Сугалаанд бас та хэрхэн яаж оролцох вэ гэдгийг бас ингээд live дуусахаас өмнө бас та бүхэндээ бас тайлбарлаад хэлчихье гэж ингээд бодож байна. Өнөөдрийн турш манай Grand Systems компанид идэвхтэй байгаа шууд оролцох боломжтой нийт 6 сугалаа байгаад байгаа. За, энэ 6 сугалаануудын бүгдээрээ ингээд Grand Systems компани Grand Lotto CGM сайт руу ингээд нэвтрээд оронгуут бүгдээрээ гарч ирэх ёстой. 1000 төгрөгийн өнөөдрийн идэвхтэй байгаа сугалаа гэх юм бол мэдээж Toyota CHR 2017 2025 онтой цагаан өнгийн ийм сайхан төмөр хүлэг байна. За, мөн дараагийнх нь 1000 төгрөгийн сугалаа мэдээж 1 сая төгрөгийн азтанд шалгаруулах сугалаа маань бол ингээд байна. Шууд оролцох боломжтой. За, мөн 1000 төгрөгийн сугалаанд маань болохоор өнөөдрийн iPhone 17 азтан болдог шиг ингээд шууд оролцох боломжтой 1000 төгрөгийн iPhone 17 Pro утасны азтан та шууд бүртгүүлээд ингээд оролцох боломжтой шүү. За, мөн та бүхэндээ дуулгах бас дараагийн таатай мэдээ бол нэр төрийн баталгаа болсон Land Cruiser 300 маркийн тэг километртэй 2025 оны ийм сайхан асфальтан саарл өнгийн төмөр хүлэг маань бас ингээд байгаа гэдгийг дуулгахад таатай байна. Мөн том мөнгө том боломж 30 сая төгрөгийн сугалаа маань ингээд энд идэвхтэй байршсан байгааг дуулгахад таатай байна. За, мөн энэ сугалаануудад та хэрхэн яаж оролцох вэ гэдгийг та бүхэндээ дахин нэг удаа тайлбарлаж өгье. 1000 төгрөгийн сугалаанд болохоор бүгдээрээ шууд Grand Lotto CGMN сайт руу нэвтэрч ороод шууд ингээд утасны дугаараа хийгээд автоматар ингээд бүртгүүлээд оролцох боломжтой байгаа шүү гэдгийг дуулгахад таатай байна. 30 мянган төгрөгийн сугалаанд маань хэрхэн яаж оролцох вэ? За, нэр төрийн баталгаа болсон Land Cruiser 3 маркийн автомашиныг та хожихыг хүсэх юм бол тус машин дээр байрлаж байгаа дансанд өөрийн мөнгөн дүнг хийгээд гүйлгээний утга дээр нь та өөрийн гар утасны дугаарыг хийж оруулснаар таны утсанд баталгаажлаа гэсэн мессеж ирэх болно. Тэгснээр л тэгэл та ерөөсөө энэ сугалаанд шууд оролцох эрхтэй боллоо гэсэн үг. Ялгаагүй Toyota CHR 2017 2025 онтой машин болон том мөнгө том боломж 30 саяын сугалаанд та бүхэн маань бас л хоёр янзын аргаар оролцох боломжтой. Land Cruiser 300 сугалаанд оролцдог шиг ялгаагүй Grand Lotto CGM сайт руу нэвтэрч ороод шууд оролцох боломжтой. Мөн дараагаар нь тус бүрийн байршсан дансан дээр нь та бүхэн тухайн одоо сугалааны мөнгөн дүнг хийгээд дараагаар нь гүйлгээний утга дээр өөрийнхөө утасны дугаарыг бичиж оруулснаар таны гар утсанд баталгаажлаа гэсэн мессеж ирээл ерөөсөө ингээл та энэ сугалаанд бүртгүүлчлээ гэсэн үг. Мөн та бүхэн манай сайт руу нэвтэрч ороод өөрийнхөө ямар ямар кодтой хэдэн сугалаа байгаа вэ гэдгийг ингээд бүрэн шалгах боломжтой. Тохирол шалгах гэсэн рүү шууд ингээд нэвтэрч оронгуутаа өөрийн утасны дугаараа хийнгүүт л таны нэр дээр тийм одоо АЗ 140 ч юм уу АЗ 143 ч юм уу ийм сугалаанд тохирол оролцох хэрэгтэй. Тэдэн ширхэг сугалаа байна гэж шууд ингээд гараад ирдэг учраас маш ойлгомжтой болов уу гэж бодож байна. Тэгээд энэ мэтчлэн маш олон сугалаанууд, маш олон боломжуудыг ингээд та бүхэндээ олгохоор бид бүхэн ингээд хичээж ажиллаж байгаа гэдгийг бас дуулгахад таатай байна. Өнөөдрийн live ын турш бид бүхэнтэй хамт байж iPhone 17 сүүлийн үеийн ухаалаг гар утасны live таа хамт байсан та бүхэндээ чин сэтгэлээсээ талархлаа. Ингээд дараа дараагийн азтантай live аараа бүгдээрээ эргээд уулзъя. Өнөөдрийн 17 Pro утасны iPhone 17 Pro утасны азтан болсон танд аз жаргал, эрүүл энх, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Сангийн яамны тусгай зөвшөөрөлтэй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй нөөтийн баримттай Grand System сугалаатай хамт байдаг та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлж явдгаа илэрхийлье. За, ингээд та бүхэнтэй дараагийн сугалаагаар эргээд уулзцгаая..